Эрдэнэ өнөөдрөөс зүүн аймагуудад ажиллаж эхэллээ. Эхлээд Хинтэй аймагт ажилласан байна. Манай сэтгүүлч Болор сайхан зураглаач Батболд нар мэдээллийг дамжуулна. Хинтэд орнод Сүхбаатарын аймгийн Чингис хааны түүхтэй холбоотой дурсгалт газрууд бүхий түүхэн аялал жуулчлалын зүүн бас болон хөгжүүлэхээр шийдвэр гаргасан. Хинтэй аймаг гэхэд мянганы сууд хүн хийсэн Чингис хаан түүхэн аялал жуулчлалын төслийг хэрэгжүүлж байна. Түүхэн аялал жуулчлалыг хөгжүүлэх төслүүдийг цогцлбороор нь бид хэрэгжүүлж чадвал 2024 онд аялах жуулчдын тоог бол 200 мянгад хүргэж чадна. Салбарын орлогыг 150 тэрбум төгрөх боломжтой гэсэн ийм тоцоолыг гаргаж байгаа юм аа. Мянганы сууд хүн эзэн Чингис хааны дурсгалын цогцлбарыг за түүний мэндэлсэн Хинтэй аймгийн дадал суманд одоо бүтээн байгуулалтын ажлууд одоо эхлээд явж байгаа юм. Хинтэй аймгийн Бендер суманд их хуралтай цогцлбор байгаа. За 1206 онд эзэн Чингис хааны одоо Монгол улсыг нэгтгэж одоо хурлаа хийсэн газарт энэ их хурлтай цогцлбарыг бас барьж байгуулж байгаа. За Хинтэй аймгийн Чингис хотоос Бэрх рүү чиглэсэн энэхүү зам бол зөвхөн аялал жуулчлалаас гадна томоохон хэмжээний дэд бүтцийн томоохон ажил гэдгийг бол аймаг орон нутгийн удирдлагууд хэлж байна. Ялангуяа Дорно Сүхбаатар аймгуудын хувьд ч гэсэн одоо аялал жуулчлал эдийн засгийн хувь чухал өндөр ач холбогдолтой гэдгийг бол мэдэгдэж байгаа юм. За энэхүү зам цаашаа үргэлжилж Хинтэй аймгийн Батнорв, Нориглын сумдаар дайрч Дорнод аймгийн Баян уул сумаар Оросын холбооны улсын Өлхөн бомбтой холбогдсон ингэснээр нэг осондоо энэ зам болоо аялал жуулчлалаас гадна эдийн засаг болон олон талын өргөөжтэй замаа гэдгийг автозамын салбарын инженерүүд болон замын салбарын сайд нь мэдэгдэж байгаа юм аа. Үзэгч та бүхэн мэдээллийг үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ үү? Өнөөдөр бол 3 дахь томлолт. За энэ бол их чухал томлолт. Яг талаар засгийн газрын зүгээс автозамуудыг бид нэр хилийн бомбтуудаа эхэлж холбоно гэдэг ийм одоо стратеги барьж байгаа. Хилийн бомбтуудыг холбоно. Тийм учраас одоо бид нар ингээд энэ замаар чигээрээ явжгаад өлхний бомбтой очих гэсэн. Нэг үр хэлбэл энэ зам явжгаад одоо Оросын албаны улстай холбогдох ийм олон улсын стандартын зам. За тэрний зам дээр дадал байгаа. А тийм учраас энэ нь өөрө түүх аялал жуулчлалын зам болчихж байгаа. Ач холбогдлын хувьд бол олон улсын зам. За мөн Дорнодод бид нар хаврын бомб руу очино. За хаврын бомбтыг одоо холбох ажлыг бидний хувьд хийвэл зүүн бүс нутгийн одоо өрсөлдөх чадвар бол нилээдгүй дээшлэн. Яг тэгэхээр хоёр талдаа шууд гарцтай хоорондоо авцамаа холбогдох боломжтой болно гэсэн. Тэгээд ер нь бид нар бомбтуудаа холбочиж экспорт болон одоо импортын урсгал өөрөө сайжирна. Энэнгүүр зөвхөн одоо жуулчд явах биш хүнсний бараа бүтээгдэхүүн замун одоо Дорнод аймгийн наатлын Баян уулаас ахуулаад наатлын сумдуудчууд Улаанбаатар хот руу маш хурдтай явах юм боломжтой болно гэсэн үг. За хаврын бомб, өлхний бомб хоёр хоорондоо холбогдвол яах вэ гэхээр бараа бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар хурд нилээдгүй одоо сайжрах ийм одоо ач холбогдолтой зам юм. Ер нь бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Чингис хот Бэрх чиглэлийн эхний 20 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлыг 2019 онд Наранбулаг хан компани гүйцэтгэн ашиглалтанд оруулсан. Чингис хот Бэрх чиглэлийн 50 км хатуу хүчилтэй автозамын барилгын ажлын гүйцэтгчээр тус компани шалгарч өнгөрсөн оны 6-р сард гэрээгээ байгуулсан юм а. Замыг 2022 оны 10-р сард ашиглалтанд оруулахаар төлөвлөд байна. Монгол улсын